Би асуулт асуухгүй шууд үг хэлчихэ. Сая үг хэлсэн гишүүд бүгд хотын ерхий архитекторын томилготой холбоотой асуудлаар үг хэлж байна. Зүгээр би үл ингэж бодож байгаа энэ Улаанбаатар хотын өнөөгийн өнгө төрх архитектур төлөвлөлтийн хувьд гарсан энэ алдаа оноо бол энэ ерхий архитекторыг аль нэг дарга томилтортой холбоотой гэж ойлгож байна. Ерхий архитектор гэдэг бол хотын ерхий төлөвлөгөөнийх нь өөрөө манаач нь байх хэвээр. Өнөөдөр үндсэндээ Улаанбаатар хот яг аль хэв маягийн хот вэ гэдэг нь баг танигтгаа болсон. Маш олон ийм бетонн одоо ширэнгүүд гэж ярддаг ийм зүй тогтолт болсон. Манай одоо Улаанбаатарчууд хуучны Улаанбаатар хот ямар байсан өнгө төрхийг бол ер нь гадарлах байх. Одоо их сургуулийн ойр орчмын барилгууд бүгд одоо тийм сонгодог хэв цагууртай ийм л барилга байгууламжуудтай байсан. За ингээд нийгмийн шилжилт хөдөлгөөн энэ бүх зүйлтэй уялдаж өнөөдрийн хотын өнгө төрх маань зүүн өмнөд Азийн хот уу эсвэл зүүн Европын хот уу гэдэг нь ялгагдгаа болсон. Тэгэхээр би юу ямар санал дэвшүүлэх гэж нэхэр Мөнхбаатар сайдаа энэ хотын ерхий архитектор гэдэг албан тушаалыг Улаанбаатарчууд өөрсдөө сонгодог болов яасан бэ? Өөрөөр хэлбэл энэ хин нэг дарагхгүйгээр зөвхөн одоо Улаанбаатарчууд өөрсдийнхөө энэ ерхий төлөвлөгөөг мандаг, хяндаг, барилгын архитектур төлөвлөлтийг нь баталж өгдөг энэ албан тушаалтныг анх удаага Улаанбаатарчууд сонгодог болё. Гэвэл энэ хуулиндаа энэ саналыг тусгаж би зарчмын зөрүүтэй санал хураалгыг гэж бодож байгаа. Тэрнээс биш Мөнхбаатар сайд томилоод эсвэл Сумьяа озер дарга томилоод ерөөсөө зарчмын ямар ч ялгаагүй. Энэ хүмүүс маань өөрсдөө бүгд улс төрийн албан тушаалтнууд. Аль нэг намд харьяалагддаг дээрээ даргатай зэрэгтэй ийм л юм. Ингээл ирэхээр нөгөө 400 м квадрат газар дээр 400 м квадрат байшин барьдаг. Ямар нэгэн ногоон байгууламж ав зогсоолгүй болдог. Угтаа бол барилгын норм дүрм журмын үед нийцэхгүй байдаг. Яаж хийж байгаа л явдаг. За сүүл рүүгээ яасан байгуул бүр ерхий архитекторуудын маань эрх хэмжээ бүр хомигдсан. Энэ дээр хотын засаг даргын тавын газар түүний удирдлагууд тэр мэрэгжлийн комиссийн хурлаа хийгээд тэнд асуудлыг нь шийдээд явдаг. Мэрэгжлийн хүн нь асуудал шийдэхэ болчиход. Тэгэхээр хотын ерхий архитектор гэдэг бол архитектор мэрэгжлэр ийм одоо жил ажилласан, ийм одоо эрдмийн зэрэг цол хамгаалсан, ийм хүмүүсээс нээлттэй сонгон шалралтыг хотын иргэд өөрсдөө нэг амралтынхаа өдөр ирээд саналаа өгдөг. Тэр шалгарсан хүн нь нэг бүрэн ерхий хугацаатай ажилдаг, улирд сонгогдох эрх нь нээлттэй байдаг ч юм уу. Энэ зарчмаар явбал нөгөө архитектор гэж цусаар бичигдсэн хуулийн одоо тэр манаач баталгаа нь болдог тэр албан тушаалтныг төр улс төрийн албан тушаалаас ангид болгосон ийм нэг ийм зохицуулт руу бид нар явбал яасан бэ гэж бодож байна. Хоёргүй бид нар энэ Улаанбаатар хотынхоо ерөнхий төлөвлөгөөг эргэж нэг харах болсон. Энэ Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөөг 2013 онд их хурл батлсан санаж байна. Одоо 7 жил болж байна. Хэд хэдэн дэд дүүттэй байх хаяа дагуул хоттой байхаар ингээд төлөвлөж энэ ерөнхий төлөвлөгөө батлагдсан. Өнөөдөр хотын ерөнхий төлөвлөгөөний хэрэгжилт хэдэн хувьтай байгаа гэвэл хэлэхэд бас нэлээд хүнд байгаа. Улаанбаатар хотын 220 мянган айл өрх амьдарч байгаа гэр хороололт хот төлөвлөлтийн наад захын стандарт гэж байхгүй. Тэр энийг эргэж бид нар дахин төлөвлөх энэ ажлуудыг улс төрөө сангид ийм бие даасан албан тушаалтандаа болж явах ёстой гэж байна. За, Бадман бүгэ Батард нь гэшүү. Алга байна. Абакер гэшүү. Алга байна.